байхыя. Зүгээр энэ танхимд сууж байгаа хүмүүсийг ингээ харах юм бол эмгтэй гүшүүдэл сууж байна л да. Их хурд байгаа нөхдүүд маань ч гэсэн ер нь иймэрхүү байдлаар л хүүхдийн асуудал хандж байгаа юм. Энэ бол шүүмж. Яагаад гэвэл хүүхдийн асуудал гэхээр л зөвхөн эмгтэйчүүд мэдэх ёстой юм шиг нийгэмд бидэнд ингэж хандж байгаа нь нийгмийн өөрийн алдаа гэж би харж байна. Одоо төсөл нөгөө эр эм эс нийлж үр тогтоодгийн адилаар ээж аав бүгд л гэр бүл өрх албан байгууллага төр өөртөө хүүхдийнхээ төлөө ажиллах хэвээр. Өнөөдөр ийм л нөхцөл байдалтай ажиллаж байна. Их хурл ажиллаа хийгээгүй шээсэн. Та бүхэн би зөвхөн 23 оны тоо баримт хэлээ л да. 3 сарын 28-ны өдөр нийгмийн болгоом байнгын хороо хүүхдийн эрх асуудлаар нээлттэй сонсгол хийсэн. 7 сарын 5-ны өдөр мөн дахиад хүүхдийн эрхчлөлийг хангахтай холбоотой асуудлаар нээлттэй сонсгол хийж үүрэг чиглэл өгсөн. 4 сарын 3-ны өдөр цахим орчинд хүүхэд хамгаалалт сэдвэр бас нээлттэй сонсгол хийсэн. Бүх энэ тахим сууж байгаа бүх хүмүүс байсан. Бүгдэнд нь их хурлаас хүүхдийн төлөө зүрх сэтгэлэн цохилж байгаа бүхэл хүн үүрэг чиглэл өгсөн. Их хурл засгийн газарт чиглэл өгсөн. Ажил явахгүй баг. Хүүхдийн одоо төлөө бид нар тийм хүүхд хамгааллын бодлогодо 8 тэрбум төгрөгийг тавиулах гэд хэмэлтийн хуулиар хасуулахгүй гэж бид нар яаж ойрлж харалж иж 8 тэрбумаар нь үлдээлээ. Хүрлцэхгүй байна. Анхан шатанд чинь хамтарсан багт чинь бензин шатахгүй нийгмийн сэтгэл зүйч байхгүй байна. Бэлдээд өгөөч ээ гэд бид нар 8 тэрбумаа хасуулахгүй төлөө бид нар зүтгэж аваад 8 тэрбумаар тавиулсан уу? Тавиулсан. Өнөөдөр гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар нь дараггүй үүрэг гүцэтгчдээс суучих шээ. Яагаад төрийн ажил юм удаан байгаа? Юунда байдгийг? Хүүхдийн төлөө бид нар мөнгөө зарцуулж чадахгүй байна л гэдэг. Энэ чинь мөнгөөр явдаг ажил юм уу? Сэтгэл зүрхээр явдаг ажил биз дээ. Үнэхээр сонгон хайрхан дөрөвт хүүхдийн осол гэмтэл гараад би одоо сошиал бол орилсонгүй л гэдэг юм л да. Зам тээврийн яамн дээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр үнэхээр би бямцах цай дүүрэнд орилоод гүгэд орсон. Замын тэмдэг тэмдэглэгээ гарц гаргалгаа гаргаад өгөөч. Дөрөв хүүхдийн аим эрсдэл. Өнөөдөр дахиад нэг хүүхдийн тэмдэглэлээ. Хэдэн хүүхдийн аим надаас нэх гээд байгаа юм бэ гэд би ойрлоод орсон. Өнөөдрийг хүртэл гарц гаргалгаа гаргаагүй л байна. Юу хүсэж байна вэ гэд би зүгээр сэтгэл хүсэж байна. Энэ бүх хилцүүлэг, энэ бүх нээлттэй сонсгол, хяналтын сонсголын дараа бид нар юу хийсэн бэ гэвэл бүгдээрээ хүүхдүүдийнхээ төлөө заа гэд хэлчихье. Байгууллага бүр аж ахуй нэгж бүр нэгдүгээрт хүүхэд гээд ураа гаргачихье. Ажиллая. Маш их урайлгыг гаргасан. Өнөөдөр сонгонд хаан дүрийн 32 дугаар хороон дээр зам тэмдэг тэмдэглэгээ байхгүй байгаалаас шалтгаалаад дөрөв хүүхэд амьэрсэтсэн. Халтар сайдын үеэс бүх өмнөх засгийн газрын үеэс би гуугаад л байгаа. Тэмдэг гаргаад өгөөч ээ гэж. Яагаад ажил хийгдэхгүй байгаа юм бэ? Хүүхдийн халамжийн төв дээр очисон бид баяр сайхан гүшүүний ажлын хэсгээр хүүхдийн өчрөглөлийн эсрэг. Бид нар хүүхдэд хамгаалагч чинь хүүхд хамгааллын төв дээр өөрөөсөө хүүхдийн харь зөрчөөд өштэй гэж би хурд дээр хэлсэн. Өнөөдрийг хүртэл шоконд орсон. 17 метр квадрат байранд 24 хүүхэд суулгах чад. Хүчрхийлэлд өртсөн хүүхдүүд нь хүчрхийлэл энэ төр хэрэг нь юу болж байгаа бол гэд ээжээ аваас асууж чадахгүй. Хүчрхийлүүлсэн хүчрхийлэлд өртчөөд 5-6 удаа би тэгэж байгаа тэгэд хүчрхийлээ тэгэд намайг тэгэд хүчиндээ гэд 5-6 удаа байцаагдаж байна. Энэ өөр хүүхдийн хүчрхийлэл биш үү? Монголын төр өөрөө хүүхдийн хүчрхийлэл хэсгүү. Өчнөө удаа ингэж орилсон. Яагаад ажиллаа хийхгүй байгаа юм бэ? Одоо их хурл дээр байгаа хэдийн эмгтээчүүд чинь юу хийх ёстой вэ? Одон төвийн гишүүн битэр бас яасан. Төрийн бас байгууллагуудаа бүгдийг нь авчираад нийгмийн сэтгэл зүйч сул байгаа юм байна. Аваад энэ ажилуулаач. Уулзалт хийгээд За хариулт хангалтгүй л бол асуулт. За Асуулт хангалтгүй л бол. За тэр за болонт байх шүү. Болонт юу сайд? За жаргалмаг шүний хэлж байгаа үнэ. Манай улсын хурлын эмгтэй гүшүүд үнэхээр ажиллаагүй шээ ажиллаж байгаа. За энэ парламентэд энэ сүүлийн одоо 30 жилийн түүхэнд 3 эмгтэй гүшүүнтэй парламент 2 байсан юм л. Тэгэхээр ингээд 3 хүнд өнөөдөр 13 хүнд эмгтээчүүдийн хүүхдийн асуудал гэдэг нийгмийн 60% хувийг та бүхэн мань хариуцах ёстой гэвэл энэ асуудал бол ингээд төдийгөөс үдий алтал үнийг хэлэхэд хоримтлогдож явсаар хагаад өнөөдөр ингэж гарч ирж байгаа илэрл.
зөв яг төсөв мөнгөнд дэмжээд ингээд дэмжээд тааж гисэн дээр гимт хэргийн тоо нэмэгдээд байгаа нь нийгмийн ядуурал ажилгүйл энэ юмтай л бид нар суурайрын тэмцэж чадахгүй бол үнийг хэлэхэд хэцүү юм билээ жаргалмаг шүү нэ. Тэгээ одоо та санаж байгаа бол би одоо жил Баянзүрх дүүргийн сонгогдсон гэшүү. Би тэнд сургууль цэрэлэг рүү явж байгаа дөрвөн хорон дээр жишг гудамж камертаа гэрэлтүүлэхтэй тавьж гисэн чинь сая төрийн хэмэлтийн хуулиар нийслэл эрх зүйн байдлын тухай хуулиар одоо улсын төсвөөс энийг хийхийг хориглосон. Энийг нийслэл өөрөө юм уу? Дүрэг төсвөөрөө хийх ёстой гэд. Тэгсэн мөрчлөө яг бид нэрэ шаардчих. Гэхдээ яагаад энэ камерчлуулд гэрэлтүүлэг зам гарч хийхгүй юм гэд. Тэгэхээр одоо эсвэл энэ уялдаа холбоонуудаа нэгсэн хангаад одоо хэрвээ энүүн дээр эмгэгтэйчүүд гişүүдээ улсын хурлын гişүүдээ хэрвээ төсөв тавина гэх юм бол энэ хуйлуудтай одоо улсын хурал дээр төсөв өргөн барьсан байж байгаа. Хуйланд нь өөрчлөлт оруулах хэрэгтэй. Тэгжээж улсын төсвөөс энэ зам харгуй гэрэлтүүлэг камерчлуулд энэ юм дээр төсөв тавих хэрэгтэй болох юм бэл. А тэгэхгүйгээр энүүнийг нийслэл юм уу дүүрэг өөрөө л шийднэ гэсэн. Яг нь нийслэл дүүргийн төсөв төдийлэн сайн байхгүй. Манай гэхдээ дүүрэг орон нутгууд бас ажиллахгүй шаажилж байгаа. Манай Баянзүрх дүүрэг гэдэг өөрийнхөө төсвөөр 3 давхар хөвгт хамгааллын байртай болсон. За олон улсын байгууллагуудаас би бас манай яамнаас хамтраад тэрүүний тогтцолт одоо санхүүжилт бүх юмнуудыг шийдэж байгаа. Гэхдээ энэ 8 тэрүүн төсөв чинь 3 давхар байр ингээл олныг барих юм бол урсгал зардлаас ахвалал ажиллах боловсон хүчнээс ахвалал ингээд гараа явчихад байгаа юм а. Тэгэхээр гишүүдээсээ бас хүсгэд үн дээр хэдүүлээ бас хамтраад боловсон хүчний бэлтгэхээс ахвалаад төсөв санхүүгээс ахвалаад за дээрэс нэмээ сайн энэ камерчлуулт гэрэлтүүлэг сургууль цэцэрлэг рүү явж байгаа зам талбайг хэрвээ улсын хурал дээр улсын төсвөөр бид нар шийдэж чадахгүй юм бол бид нэрээс тэгвэл хариуцлага нэхэх хэцүү болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энүүнийг бас яах юм бэ гэдэг асуудал ярих болж байгаа. За бодгочийн жаргалмаа гэж асуулт суу нэг үнэ. За цахим орчин дэх хүүхд хамгааллын асуудлаар учрал сайд ер нь ямар ажил хийж байна вэ? Энэ хамгааллын асуудлыг ер нь цахим орчим нийгмийг өдөрдөд байгаа та бүхэн харж байгаа хэрэг тийм. Тэгэхээр энэ дээр бид нар юу хийх ёстой юм бэ гэдэг дээр хууль асууж байна. За нөгөө төгөр хүний нөөцийн асуудал. Яг одоо анхан шатанд ажиллах боломжгүй л гэдэг. Хүний нөөцөө яаж бэлтжиж байгаа юм бэ булгаа сайда? Их хамгаалалтын сайда яг хүүхд хамгааллын чиглэлээр нийгмийн ажилтны чиглэлээр нийгмийн ажилтны тухай хуульч хэзээ орж ирэх юм бэ булгаа сайда? Ер нь Монгол улс хүн амын статистик тоон дээр алдаатай зөрүүтэй тоо хэлдэг. Дандаа ахмадууд дээр зөрүүтэй тоо хэлдэг. Хөгжлийн бэрхшээл дээр дэ зөрүүтэй тоо хэлдэг. Яг өнөөдөр эрсдлийн сулгаа хийсэн үү гэдэг зүйлийг дандаа ярьдаг бид нар. Яг өнөөдөр эрсдэлд өртөж болжгүй хүүхдүүдийнхээ сулгааг бид нар хийж чадсан уугүй гэдэг дээр яг одоо та бүхэн нэг тайлбар өгөөч. Тэгээд их хурлын дараа нийгмийн ажилтны тухай хуулиа, хүүхэд хамгааллын тухай хуулиа, гэр бүлийн тухай хуулиа, захин орчин дэх хүүхэд хамгааллын тухай хуулиа яг энэ цаг үед бүгдээр одоо батлая. Бусад тэр мөнгө иддэг уудаг юм одоо бүгдээр болио та нар. Төхөө. Их хурлын эрэгтэй гişүүдээ эрэгтэй эмэгтэйгээ. За. За эхлээд нэмсрэ учрал гiş. Сайд. Төхөмгөж харилцаагаа сайд учрал. Дөрөв бас нэлээ олон гişүүд асуусан. Тэгэхээр яг тэр амбер алерттай холбоотой Трамбер алерт бол олон улсын нэтворк нэгсэндээ сошиал медиа олон нийтийн медианууд болоод бусад энэ цахим орчинд үйл ажиллагаа явуулж байгаа нэлээ олон компаниуд амбер алерттай хамтарч ажилладаг. Гэхдээ манай бүсэд хамааралтай эсэх асуудал дээр бол бид нар бас хүсэлтүүдээ хит хит явуулсан. Ер нь бол олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах хуулийг анх өргөн мэдүүлэхэд бид нар ер нь кейс чанал тодорхой болгоё гэсэн. Яг энэ амбер алерт шиг За дээрэс нь одоо бусад тэр сошиал медиа платформудаа хэрхэн харилцах вэ гэдэг зарчмаал тодорхой болгоё л гэж зорьсон юм штт. Тэгээ тухайн үед бол тэгээд олон нийт бас шүүмжлээд ингээл бутцсан болохоос биш тухайн үед хийсэн бол бас харилцаа холбооны хувьд маш их ойлгомжтой болох бол байсан. Тэр цаашдаа бид нэр За учрал Жаргалмаг шүглээ 4 минутанд асууц сур заяа. Тэгвэл 4 минутанд хариулт авдаг байхгүй. Сүүлийн 1 минут чинь тодруулах асуулт байхгүй бол. Баяраа гэж шүү. Хариулт хангалтгүй биш үү? Тэгэхээр эн чинь амжихгүй болчихдог. За. Хүний нөөцийн бэлтгэл. За, хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайд. Болгонд байна. Нийгмийн хамгааллын ажилтны. За, эрслийн төвчний үнэлгээг бол 2 жил хийсэн. Өрсөлдөө айл өрхөдөд ажиллаж байгаа амьдарч байгаа хүүхдүүдийн тухайн мэдээллүүдээ сүргэсэн. Нийт хүүхдийн мань 3/1 байна. Энэ бол томтой. Тэгэхээр 8 тэрүүн төгрөгө та бүхэн манд бодоод үзэх юм бол энэ эрсдэлд байгаа хүүхдүүдтэй хуваагаад үзэх юм бол нэг хүүхдэд 20 сая төгрөг хүрэхгүй байна. Тэгэхээр одоо бидний хувьд яг
тайлбар хийх ч илүү зүйтэй. Гэхдээ нийгмийн чиглэлийн мэрэгчлэн хүмүүсийг ажилуулахыг бид нар 17 их сургууль сүүлийн 10 хэдэн жилийн хугацаанд бэлдэж эхэлсэн. Боловсролын сайд манд боловсролын зээлийн сангийн нийн шаардлагатай мэрэгчлэнүүдийн чагсаалтанд оролт боловсролын зээлийн сангаас бас энэ хүмүүсийг сурах төр зээллэг олгодог, тэтгэлэг дэмжлэг олгодог байдлаар бас шийдвэрлсэн. Гэхдээ энэ олон улсын туршлуудыг судлахад бид нар гадагшаа бас энэ нарийн мэрэгчлийн хүмүүсээ бэлтгэх хэрэгцээ шаардлага манай салбарт бол маш их байна. Хөгжлийн бэрхшээл дээр иргэдийн асуудлаар, хүүхдийн хамгааллын асуудлаар, хүүхдийн эрүүл мэнд нарийн мэрэгчлийн асуудлуудаар үнийг хэлэхэд төрөл өөрөө бэлтгэхгүй л айлууд бол хүүхдээ за миний хүү Америк яваад тусгай ер нь бол хүүхд хамгааллын тухай хуулиар энэ сэжигтэй хүмүүстэй яаж харьцах вэ? Ер нь хүүхдүүд босрал олох асуудлыг энэ хүүхдийн хүчирхийлэлээс сэргийлэх хамгийн чухал арга гэж үздэг. Энэ чиглэлээр хүүхд хамгааллын тухай хуулинд сум хороодод нийгмийн хамгааллын ажилтан ажилуулахар тусгсан. Энд 1044 ажилтан шаардлагатай байна. 1044 ажилтан за сум хороодод 540 ажилтан нэмж ажилуулах шаардлагатай. Энийн төсөв нь 11.3 тэрбум байна. Өнөөдөр хэлцүүлээс харах бод шийдэл нь бол одоо энэ төсөв хэлж байгаа үед нь 11.3 тэрбум төгрөгийг шийдэж өгөөд ингээд энэ эрсэлттэй бүлгийн хүүхдүүдийг тодорхойлох, тэдэнтэй ажиллах, нөлөөллийн үйл ажиллагаа хэрэгжүүлэх, за энэ цагдаагийн байгууллагач гэсэн тэр олон улсын жишгээр урчин сэргийлэх нөлөөллийн зорилттой бүлгийн эрсдэлд өртөж болох хүүхдүүдийн судалгаа гаргаж тэдэнтэй ажиллах, гэмтэр төрчлөөс урчин сэргийлэх нь ажлууч ингэж зөвх зөвхөдөх уялдаа холбоо сайжрах хэрэгтэй. Тийм учраас энэ бол тэр Солонгосын багш нарын жишээ дотоод байгаа юм байхгүй. Солонгосын багш нар чинь Солонгосын босролын систем бол маш өндөр ачаалалттай, дарамттай, шахалтай өрсөлдөөнтэй юм систем дэр эсэгчүүдийн дарамт бол хэрэгс хэтэрсэн учраас юм асуудал үүссэнгээд тэнийг одоо утсан харилцааг нь эсэгчүүдээс утсаар үзүүлж байгаа дарамтайг нь рекордн хийж одоо бичиж авдаг л багт юм зохицуулт хийгээл асуудлыг шийдсэн шүү дээ. Тэгээд хоёр өөр тохиолцоонууд ингээд харилцуулаад авах шаардлагагүй. Бүх талын хамт ажиллах шаардлагатай. Болцрол, эрүүл мэнд цагдаа хууль хяналтын байгууллага. Тийм учраас энэ дээр нэг бие үндрөгөө чихэл тэгэл оройтч өрчилж хашгараалах юмар ч шаардлага. За ингээ болж нэмээ баяж сайхан гэж.